Улс их хурлын дарга Энхүлд өнөөдөр олон улсын валютын сангийн төлөөлөгчдийг хүлээ авч уулзлаа. Уулзалтын үеэр олон улсын валютын сангийн Монголыг хариуцсан ажлын хэсгийн ахлагч Коши Мафай Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдлын талаарх судалгааны дүгнэлтийг танилцуулан Монгол улсын төсвийн талаар санал солилцлоо. Түүнчлэн тус сангаас өрийн удирдлагын тухай хуулийн төслийн хилцүүлгийг төргөвчилж, ойрын хугацаанд улсын хурлаар батлуулах шаардлагатай хэмээн үзэж буйгаа дуулгасан юм.